Сайн бацхан та бүхэнд энэ өдөр мэндийг хүргэе. За, Capture Sales гэдэг нэг хөхөд бэлэн боллоо. За, өнгөрсөн тоногт онц сонирхолтой үйл явдал маш багллаа. Энэ Capture ертөнцид. За, энэ Capture ертөнцид онц сонирхолтой болгож байгаа. Сайн өнгөрсөн тоногт юу боллоо? CPM боллоо. CPM хөлөөлтөд 3% дээр байсан бол 2.9% өмнөд инфляци бууршаа сайн бидэ гарсан. Гэхдээ энэ мэдээгээр зах зээл манд өссөнгөө харин эсрэгээр унлаа. Тэн дээрөө тайлбар л байхгүй. Яагаад тийм? За, тэгээд юу болсан? Одоо нэг жоохон эрсдлүүлж байгаа нэг юм маань болгоод Америкт төв бүртгэлтэй крипто одоо тэрс маань биткойн майн хийдэг компаниуд ээ одоо үүд зээл юм шиг юм огцсон өссөн байгаа юм байна. За, тэгээд энэ тухай бол одоо 4-р сарч одоо 3-р сарч бас олон хүмүүс ижилсэн байна. Яг гэвэл ингээд хаалмгийн дараа ер нь бол ингээд биткойн нийлүүлэлт маш ихээр буурна. 50-50-аар буурна. А тэгээд дээрэс нь эмчээдээс ч биткойн үн хангалттай өндөр байж чадахгүй бол энэ одоо газрууд чинь зээлээ санхүүж авч байгаа сүултээ ингээд аргагүй ихэд нь хурдлөө гэхээр дампуурад биткойн зараад ингээд тэрнээс ихээр биткойныг унгаах юм хүчин зүйл болно гэдэг чинь одоо тэр болох магадлал өндөр эрсдэлтэй байна гэдэг зүйлийг бол одоо ярьж байна. За, тэгээд Америкт бүртгэлтэй 13 одоо биткойн майн хийдэг компаниас 9 нь бол ингээд зээлийн хэмжээг нэмэгдүүлсэн гэдэг зүйл бас байгаад байгаа юм байна. Энэ тэгээд хэрвээ тэр эрсдэл үүсэх юм бол бас удахгүй 10-11 сараас энэ толботой уналтууд үүсч магадгүй гэдэг эсвэл ямар ч бас хэрэгжиж байгаа юм байна. За, ханаа төсөө хэцүү шүү. За, тэгээд үүний дараагаар болонгот бас Solana ETF дээр Signum гээд крипто банк банк гэх юм уу? За, эдний хөрөнгө оруулалтын хилцэн яг зах зээл нь бол Solana ETF бол гарч болно да. Гэхдээ Solana ETF гарлаа гэдэг бол хангалттай нэрлэлт бол байхгүй. Тэр чинь амигт нь бол энэ тийм нэрлэлттэй зүйл биш ээ гэдэг зүйлийг ярьсан байлээ. За, яагаад ингэж хэлж байгаа гэдэг нь Grayscale-ийн одоо trust гэж байгаа. За, энэ болонгууд олон нийтэд нээлттэй биш. Одоо нийтлэг ETF гэсэн үг тийм. А тэгмүүд энэ дээр болонгууд Grayscale-ийн Solana trust нь болонгууд 70 сая доллар л байгаа. За, энийг Bitcoin-тэй харьцуулах юм бол Bitcoin бол 30 тэрбум мөнгө хэмжээний том trust байсан. За, Solana-ийнх бол 70 сая л байна. Энэ өөр ингээд бүгд бүтэл нэг авах юм байхгүй хахад угаасаа гарах шаардлага байхгүй гэх юм. Нэг тийм эрдэлттэй байх тийм юм шиг ч бодож юм шиг тийм. Тэгэхээр яг ETF одоо тийм бүгд ETF байгаа нь тэгэхээр бууруулах л та. Одоо жишээ нь за Bitcoin ETF бол цаг үеийн мэдрээд бол гарцсан. Тэ түүний хандаа сайн өссөн. Ethereum ETF нь батлагдсан сош одоо ер нь бол шууд л хэд бол унжээ. Ethereum үлтэй. Нэг ахт өсөд байгаа юм байна л гоо. Гэхдээ Bitcoin Ethereum хоёрын ETF нийтдээ 24 он 63 тэрбум ирээд ингээд юм татаж чадсан. Ийм хэмжээ түн хэрэгэлсэн айгүй том ETF үл юм байна л. Тэсба Bitcoin ETF ч одоо өмнөд түүхэнд байсан ETF дундаас нэг жилд татсан дүнгээр бүр өмнөх тэр олтой өмнөх ETF-с 3 дахин их дүнгээр татчихсан гэдэг юу таагаан байлээ. Тэгэхээр хамгийн одоо эрэлттэй ETF байгаа. За, дахиад нэг $100 дунчлаад Bitcoin авахын шалтгаан бас энэ үр болж байгаа хөөх тэ. За, гэлээч гисэн Franklin Templeton, Onyx 21 share 21 shares гэдэг одоо энэ газрууд бол Solana ETF бол сонирхолтой бүтээгдэхүүн гэдэг байр суурь нь бол хэвээрээ байгаа. За, харин BlackRock-ийн хувьд бол манай үйлчлүүлэгчдүүд бол тэг тэмцээнд сонирхоор бүтээгдэхүүн биш байхаа гэдэг зүйлийг бас энэ дээр хэлж ирсэн юм байлаа. За, өөр нэг юм зүйл гэдэг юм бол Vitalik Buterin-тэй холбоотой юм гарч ирсэн. Найз гэнэ толцолч шүү дээ. Тэрс гадна. Тэрс гадна. Тэрс гадна сонирхолтой юм болсон. Vitalik дээр угсаа ингээд янз бүрийн meme coin ч юм уу ингээд launch ихтэй Vitalik-ийн Ethereum address л ингээд хийчихлээ шүү дээ. Тэмүүт мэн хүн болонгот 500 сая долллартай тэнцэх хэмжээний team одоо нэг амтын зүрхтэй meme coin-ыг зарад тэрнээс олсон дүнээр одоо нэг юу сайн үйлсээ энд өгсөн байлаа. Тэгээд дараа нь янз бүрийн шинэ coin гарахаар бол надлаа өгж байгаа тэргээ зүгээр шууд энэ юм сангууд л үгээрээ гэдэг зүйлийг бас хэлжээ. Шиба ч бас тэгж явсан багш шүү, тэ? Тийм бах, тийм баха. Тэг санагдчихэв. Тэгээд Иранд нэг сонирхолтой үйл явдал болж байгаа юм. Иран Монгол хоёр юугаар адилхан гэдгсэн чинь айл ал нь бас цахилгааны асуудалтай юм байна л да. Тэгээд Иранд болонгот хүмүүс бүртгэлгүйгээр бас амирх майнер ажиллаж биткойн майн хийдэг. Иран тэгэхээр нэг бүртгэлгүй биткойн ажиллаж байгаа хүмүүсийг одоо снэч буюу хаана ажиллаж байгааг хэлж өгөөд хэлэх юм бол тэр хүн ингээд 24 доллартай тэнц хэмжээний тийм урамшуулт гэж байгаа гинэ. Тухайн улсын хувьд урамшуулт юм гэнэ. Тэгээд хэрвээ энэ хичээ одоо нэг бүртгэлгүй майнер утга тэнц чадахгүй бол нэг цахилгааны тодогдолд орох өндөр хэсэлтэй байгаа. Тэгээд майнер угаасаа майн хийнэ гэдэг нь өөрөө цахилгаан мастер хэсэг зүйл процесс учраас энэ хэсэг авч байгаа арга хэмжээ. Хэрвээ бид нар бүртгэлгүй биткойн ажиллаж байгаа газар хүмүүс бол хилээд өгөөрэй. Бид нар 24 хавгүй шүү. 24,000 доллар юм уу те? 1000 бавшаа зүгээр. Монгол мөнгөөр 24. Аа, хөөх гэдэг. 24 доллар. 24 доллар чинь Монгол мөнгөөр 24 гэж биш л те. Окей.
24-нд олчтой тэнцвэрчлэн уншвал өгнө гэдгийгсэн байлаа. За тэгээд хоёрдугаар хүлээлийн тайлангууд гарч ирсэн. За энэ дээр ганц гайгүй мэдээ нэг байна уу гэхэлээр биткойны ETF бодлож авсан эсвэл нөгөө нэг юу хөдөл хийж байгаа компаниуд хэр хэмжээнд байна вэ гэдгэн гот ер нь бол нийт ETF-ийн одоо хөдөлж авсан газруудын одоо 3-66% нь бол нэг бол авснаа ерөөс зараагүй гоо үгүй бол нэмж авсан байгаа юм билээ. Тэгэхээр эхлээд нь ерөөс унаагүй байгаа гэдэг зүйл гарч байгаа. За энийг дэмжиж байгаа юм шиг бас зүйл нэг үү гэхэлээр Plusnode-ийн одоо мэдээллийн дагуу бол сүүлийн 6 сард одоо биткойны том хайгууд бол ерөөсө биткойн хаашаач хөдөлгөөгүй байна гэдэг зүйл хэрэгцсэн байна. За энэ нь ягаад онцлох мэдээ үү гэхэлээр all time high төгсөн үед болонгууд ингээд энэ хайгуудын тэнд нэг хаталж байгаа биткойн хэмжээ ус огцсон буурдаг. Зүгээр логикоор ойлгомжтой баг тий. Тэнгууд ийм юм бол үйл явд болоог байна гэдэг нь all time high гэдэг зүйл дээр нь очиагүй юм шүү гэдэг юм их бас давхар илэрхийлж байгаа гэж ярьсан байлээ. Ошо цааш хараад л энэ зүйл тий. За за мэдээ мэдээлэлүүд ийм их үү. За сонирхолтой байж магадгүй гэдэг нүгэнтээс ихэд Hamstring Comet гэдэг төсөл 300 сая гаруй тоглолчийг бол цоглуулж чадсан том болгоом болсон. За тэгээд эднэд хөрөнгө оруулах яг гэдэг крипто хөрөнгө оруулалтдаг venture capital-ууд санал тавангууд эднийх хөрөнгө татгалцаад байгаа юм лээ. Оо манай танаас өрөө болтахгүй. Тэгээд түүхэн байгааг амар том airdrop хийндэ гэдэг одоо тэр нөгөө нэг кампаныг өөрсдөө эхлүүлсэн явж байгаа. Гэтэл тэр нь болох гэсэн үстэрхгүй байна. За амбицтай явж байгаа юм тий. За энэ хооронд Sahara AI гэдэг газар бол 43 сая долларын хөрөнгө оруулалт явуулчихлаа. Testnet нь утахгүй эхлэх бах. За Binance-аас бас хөрөнгө оруулалт авсан төсөл байгаа. За нөгөөх нь бол Marshall гэдэг бас Binance-ийн боожуулах хөтөлбөрийн 100 дугаар хүлээлт орсон төсөл байгаа. Эднийх бас Binance Labs-аас хөрөнгө оруулалт авсан байлээ. За оноог нь бас одоо цогцлоод явах боломжтой байгаа. За мөн бас Binance-тай сая шинэ лонч бол зарлж болоо тий. Тон гэж хайхшгүй л тий. Тон ч нөгөө Telegram гэж тий. Тэгээс нэлээд дээрээс ярьж ирсэн. За энэ маань лонч бол нэлээ урт хугацаагаар бас BNB стейклүүлж байгаа юм байна. Тэгээс нэлээдгүй хүмүүстэй бол тон гэдэг coin-ийг бол airdrop өгөх хаа. Тэгэхээр та одоо ч үзэж байгаа бол өөрт байгаа BNB-гийн лонч бүл рүү хийгээд стейк хийчих юм бол тэний байгаа BNB хадгалалтаа та дээр нэмэгдээд тон гэдэг coin-ийг airdrop авах боломжтой байна. Дээрээс нөгөө нэг юу тон гэдэг coin-оор эхэлж гараад өөр дээр нь суурс нөгөө not coin ч юм уу тэгээд ингээд meme coin-уд одоо dog уу штэ. Гэхмэчлэн coin-уд бас ингээд hype болгоо. Тон одоо ингээд өсгөөс илүү бас дээрэн суулт хийж байгаа meme зэмцлүүд хэлээ сонирхол бас илүү ашигтай. Telegram-аар дамжчихсан нөхдөш таашаан plan гэвс төсөл байгаа даа штэ. Бас ингээд дарддаг. Явчаас ecosystem агай зузааж байгаа. Тим учраас та хүн тоны ecosystem-ийг бас сонирхоод үзээрэй. За ингээд миний хөрх мэдээ мэдээ тал нүрээ дууссан байна. За цаа окей тэгээ та авах юм. Forex дээр арилж яхаар бол MFT болон XM broker-ийнхлээрээ доор гол ингээд бүртгүүлэх юм бол тодорхой тодорхой хэмжээний аврам шуул давуудлуудыг идэлнэ. За мөн крипто сонирхол крипто дээр арилж яхач бол Binance Bridge дээр бүртгэлээ үсгээд доор гол ингээд бүртгүүлэх юм бол арилж яхаа сэтгэлээс 20% хувийн шимтгэлээ бууруулж арилж алах нэ. За ингээд техничлэр авах уу та. За тий. За за хэдүүлээ тэгэхээр шууд биткойн дээр ethereum дээр шинжилгээ хий тэгээд USDT-аас за чүү true-ийн дугаар дээр коммент хийсэн хүмүүсээс за hamstring талаар сая том ярьчлаа. За мөн notcoin-ийн талаар ethereum-ийн талаар ярьлаа. За мөн одоо ерөөхдөө arbitrum гэсэн хүмүүсийн коммент орж ирсэн учраас arbitrum, ethereum, биткойн дээр шинжилгээ хийе гэж бодож байна. За. За өнгөрсөн 7 хоногт юу болвоо гэхээр за энэ хайлтлыг яг харж авсан буулаж шүү дээ. Ямар ч сан дэше хэстэрсэн. За тэгвэл энэ CPI мэдээ гарсан. CPI мэдээ уг нь бол сайн гарсан. Тэгвэл Америкос бодлогоо буурлан буурлахгүй гэдэс маргаантай тийм эргэлзээтэй нөхцөл байдлаас болж ирэхэд бол унсан гэж хараад байгаа. Уг нь бол инфляци мэдээ бол сайн гарсан. Сайн гарсан юу гэвэл уг нь бол өсөх хандлагатай байдаг боловч энэ удаад бол хэрцэнгүйгээр нэлээ хүчтэй үнэлтийн хөлгөн бол ороод ирсэн байж. За тэгвэл хүчтэй үнэлтийн хөлгөн хаанаа ч зогссон бай гэхээр том буулаж шүү дээ нэ. Шалан дээр ирээ шалгацсан. Дээрээ таз. За энэ нэг fake out-тай. Дахиад таз. Одоо тэгэхээр хэдүүлээ анхаарах зүйл оролтын боломж юу байна вэ гэхээр би бол ингэж ярилж байгааны оролтын боломж харж байгаа. За энийг харж агаад дэше сэтрүүлээд. За тэгэд ингэ арах юм бол том цагийнхаа батарейны таз руу. За нэг юм арилж аа. За stop loss-ыг батарейн дотор нь орлоо. За хэдэн үе арьстай хэдэн үе болох өөртөө риск менежмент хийгээд арилжаанд орох зүгээр хац. За миний хувьд ямарсан иймэрхүү байдлаар хааж энэ буулчтай нэг энэ импульс хөдөлгөөн correction орж ирсэн. Тэгэхээр энэ импульс хөдөлгөөн маань ийшээ гараад ирнэ гэсэн бодолтой бол байна. За биткойн дээр бол за илүү дэлгэрэнгүй 15 метр орох юм бол ямар ямар батарей нүсэд унаж босвоо гэж харах юм бол
За буулаштай нүүсээ дэш стерсэн эдий ч гэсэн энэ дотор дахиад доош стерх магталтай бэрштэй нүүссэн байсан. За энийг бол ерөөд доош ингээд унсхайхан дараа л зурж харсан л та ДСП мэдээ сайн гарсан гэсэн унтсан. Тэгээд батарейн зурх юм бол иймэрхүү батарей нүүссэн. За унаад дахиад арах юм бол энэ жижигхэн буулаштай нүүсэд дэш стерсэн, дэш стерэд батарейнхаа гисэн зэвхүртлийн хөдөлгөөн бол ханаад. За доош зурж исэн бэрштэйнийхээ стрэд пол бак хөдөлгөөн орж ирээд энэ импульс хөдөлгөөн ийш харагдчихсан. Тэгэхээр одоо ингэхэд энэ ингээд хөдөлгөөнд бол бүгд тэрийг ханаа дууссан гэж миний хувьд хараад байгаа. Тэгэхээр одоо энэ паттерн бол хатсан гоё дүүрээд эхэлчлээ. Тэгэхээр энэ импульс хөдөлгөөн маань ийшээ ороод ирэх бүрэн боломжтой юм болов уу гэсэн таамагтай бол байна. За мөн 15 метр одоо ингэ харуулах юм бол нэг иймэрхүү triangle маягийн паттерн үүсэт байгаа. За нэг ингэ харсанчлах юм энэ дөө. За энэ батарей ямар ч сэдвэл харъя. Энэ батарейн доошоос тэрх нь үдээш ингээс тестрэх яах вэ? Ямар ч доошоос тэрх юм бол миний үд эндээс арилж яаны боломжийг бол хайна. За тэрний яаж орох вэ гэхээр доор ирэх юм бол эндээс батарейн доор стоп лосс доо дэшегээ риск энтри. За скрин мун дэшээс тэрчих юм бол эндээс төрүүний арилж яаны оролтыг бол эндээс нэмэх боломжууд гарч ирэх нэ. За энийг USDT доминанс тага уйлтуул арах юм бол доминанс маань дэшегээ шалгасан, шалгасан доороо шал, шал. За ихэд ингээ дээрээ 3 шалгацсан. Доороо 3 шалгах юм бол ихэд бол доошоо нэг стерчих юм болов гэсэн бодолтой бол байна. За бүр том цагаан дүүл арах юм бол эн чинь нөгөө төрөлөний дугаар дээр ирсэн шүү дээ. За дэшээрээ нэг пул бак хөдөлгөөн ороод ирсэн. Тэгээ дээрэс нь буулаж батарейн дотроо ерөнхийдөө яваа. Ингээ татаад арах юм бол week дэшээ татаад candle-ийн бие маань доороо агц учраас ерөнхийд бол дэшийг одоо явуулахгүй хаа. Ерөнхийдөө доошоо явах хаа гэсэн юм хөө магадaltaй гэж хараад байгаа. Тэгэхээр одоо бол энийг жоох ингээ доошоо стрих юм да байгаа хаа гэж хараад байгаа. За Ethereum-д болохоор төрөлхөний дугаар дээр бас ярьсан. За энд нэг иймэрхүү үйл явц болоод байна гэсэн. За ингээд тэндээс л яг хариу үйлдэл аваад унсан байдалтай бол байгаа. Ингээ арах юм бол доош стерсэн магадaltaй зэрхэн батарей нүүссэн, унсан, дахиад жишгэн correction өрөө дахиад унсан. Одоо энэ дахиад нэг иймэрхүү батарей нүүсч ийн удаа гэж хараад байгаа. Гэтэр бол за яг биткойн тайлхны гурвалж маягийн ерхэд ингээ харах юм бол доош стерх магадaltaй батарей. За тэгтээ нэг ажиглагддаг зүйл юу вэ гэхээр за одоо чиний дэш стердэг батарей нь маань доош стерчих юм бол ерхдөө нэлээ огцсон хөдөлгөөн орж ирэх гэдэг. За доош стерх магадaltaй батарей нь маань явж хагаад дэш стерчихээр бас нэлээ огцсон хөдөлгөөн орж ирэх гэдэг. Тэгэхээр одоо энэ нэг хэдүүлээ харъя. За ямарсан дугаар арахад бол энэ ямар нэгэн байдал нэгтэлтэй бол гарцсан байх юм шиг байна. Одоо бол ерхдөө нэлээ шахагтаад ирж байна те. Эндээс хариулт аваад унах нь эсвэл дэш стерэд гарах нь гэдэг нь хэдүүлээ харцгаая. За арбитрум дээр бол арбитрум бол одоо баг бүх цаг үеийн доод аншин дээр баг ирлээ. Шин лоу хай анш тогтоосон нь тэг 42 дээр очсон. Хамгийн өмнө нь бол тэг 49 байсан юм байна. За энэ одоо бол миний авсан дундаж юм бол 085 байна. Тэгэхээр нилээдгүй алдагдaltaй байгаа. За ингээд харвал арбитрумыг ингээд ихэвчлэн том цагаар нь харвал за нэг цагаар орч. Нэг цагаар орвол нэг иймэрхүү буулаш батарей нь байгаа. За тэгтээ арбитрумыг айгүй том support зоон аа алдцсан. За энэ support, энэ support, энэ support болж исэн. Энэ бас support, энэ support гэж хаад доош алдсан. Pull back хөдөлгөөн орж дахиад доош уналтай хөдөлгөөн орж ирсэн. Тэгэхээр одоо арбитрум энэ батарейг ямар ч нэгэн байдлаар дэшийг стерх юм бол ихний таргет бол за ядаж нэг 0.84 гэсэн ханшрууга эхний элжин тэмүүлэх юм болов. За тэгээд ерөнхийдөө бол альткойны сизн эхлэх юм бол мэдээж дахиад дэшегээ явах магадaltaй койнуудын нэг гэж хараад байгаа. Яг л Ethereum ETF нь батлагдсан. Тэгэхээр Ethereum layer 2 цэцлүүд бол дагаад өсч магадгүй гэсэн юм хөө бодол байсаар байгаа. За тэгээд total 2 буюу за нийт альткойны market cap арах юм бол за нэмэрхүү том буулчтай дотор яваад байгаа. Дээрэ шал, таз, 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 доороо шал, шал,
За дахиад хүчтэй онд орж ирсэн гэсэн эндээс support аваад дэше өссөн. Тэгэхээр энэ маань ингэж явж байгаа дэше өсчих юм бол зарбичруу маань энэ батар маань өөрөө бас дэше ингэж өсөлтэй өглөх юм бол бүтэн орших боломжтой гэж хараад байгаа. Тэгэхээр ихэд бол арбичруу минийуд автсан байгааг хэд бол дахиад ундчлаад аваад байл нүүд бол дайжгүй гэж харж байна. За тэгээ биткойн дээр арилж яаны оролтынхаа боломжийг илүү хараад явчаа гэсэн бодолтой эхний ээлжинд. За сэрвүүлгээ бол энд тавьчаа да. За арилж яаны оролт их бол хэд хэдэн боломж байгаа гэсэн тий. За хүлээх зүйлх юм бол доош унах юм бол эндээс нэг оролт хийж болж байна. Дэшээс стрэх юм бол стрэлтэн дээр нь хоёр дахь оролтоо хийж болж байна. За сквадын доо харж агаад эвдрүүлээд pull back squad ад битэр нүлэж агаад эндээс 3 дахь боломжийг харж болж байна. Тэгэхээр ингээд биткойн дээр орох арилжааны боломжууд бол юм байна. За эсэргээрээ short харж байгаа хүмүүс байвал энэ үед энэ битэр нь харах юм байна да. За энийг харж агаад short арилжааг бол иймэрхүү short арилжааны бас боломж байна гэж харж байна. За тэгээд өөрөстэйгөө шинжилгээд тулгаад аль нь дэн санал нийлж जैन за аль нь таны харж байгаа үндсээр нийлж जैन тэр тал руугаа шинжилгээгээ давхцуулаад давхар баталгаа олж чадчих байгаа гэж найдаж байна. За тэгээд арилжаанд намжилт хүсье. Баярлалаа. Баяртай.